За сайн бай цанаа шинэ бичлэгтэй тавтай морил. За өнөөдрийнхөө бичлэгээр би та бүхэнд хүүхдээ хүмүүжүүлдэг өөрийнхөө аргуудаас хуваалцъя гэж бодлоо. Тэгээ ээж болсноос хойш би яг амар одоо үзэл баримталтай хүүхдээ өсгөж байгаа талаараа яг ийм бичлэг хийж байгааг юм байлээ. Яг сторигоор хаяа нэг хуваалцдаг. Тэгээ тийх болгонд аягүй болон ээж аваад энэ аргаасаа илүү хуваалцачи. Гэт тэгдэг учраас өнөөдөр гоё энэ талаар ярилцъя гэж бодлоо. Өнөөдөр би нэг 9 пойнтууд бодсон байна. За хамгийн нэгт нь одоо хүртлийг ямар ээж байгаа вэ гэхээр би тийм амар хичээдэг ээж бол биш. Ямар хоол идэж ийн гэдэгтэр стресс холбогдол өгөөл тэ. Глэмэр хөөрхөн царайлаг эмтэн амтны дүрстэй хэрчиж мэрчэл тийм хоол зээч охондоо хийж үзэж байгаагүй. Манай огон бол нэрэ бантан идсээр байгаа хүн болсон. Бантанга зүгээр л ногоот тол хальч өгөөл. Остай амар гоё хоол өглөө гэдэг тийм л төрлийн ээж. Тэгээ хувцалтан дээр ч гэсэн тий одоо өсмсөний ингээл амар лаг боогоо л одоо ийм гоё хувцсан хувцч юу нэг тэдгүү тэгэл байгаа хувцсан юу юм тэгэл өмсүүлчдэг. Юу нь аль жоохон тоодгүй ээж бо одоо ч гэсэн би охиныгоо дургуй юм ингээл амар шахалт их хэстэ ингээх хэстэ гэд байдггүй нэгт. Тэр бол надад ч айгүй амар идэг хүүхдэд маань ч гэсэн амар. Тэгээ том болоод өөрөө сонголтоо хийнэц. Нөгөө талаараа энд хитрхийг ач холбогдол өгч би үзсэн. Айгүй стрессж исэн. Instagram дээр ингээл ямар ч гоё хоол өгдیں۔ Тэг хичээгээд ахаар ерөөсөө тэр нь гүйцэхгүй болохоо надад ингээл сэтгэл зүйд айгүй хэцүү тусаад эргүүлээд би ингээл хүүхдтэйгээ тэрнээсээ болж ингээл ууртай харьцаад ч юм уу. Эргээд эн чинь багы би өөрөө өөртөөхөн л өнлөмжн дээр суурлаад байна гэж ойлгосон байхгүй. Түүнээсний хүүхдийн хаан сайн сайхны төлөө биш. Тийм болохоор би зүгээр тэрийг бүгдийг нь хаяал айгу тоохгүй болцсон чинь надад ч айгу амар хүүхдтэйгээ амар гоё тайван харьцал тэгээд тэр нь манай хүүхдэд эцээ эц хамгийн чухал болж байгаа хгүй. За хоёрт нь болохоор би хүүхдтэй шавар шавхаа туулна уу, бороонд норно уу, хөл нүцгэн гараад гүүн үү, эсвэл амар өндөр юмнаас өсөрнө үү би ингээд за зэрэгт ер нь бол жоохон хараал суудаг тийм ээж. Бүр ингээд хийх гэж зориглоод байгаа юм ийг аюулгүй байдлаар өөрөөр нь туршуулж үзэхэрлэх би айгу дуртай. Өөрөө туршиж үзэхээр манай охин бүр амар баярлдаг. Тэгээд манай охины характер нь айгу тийм экстрим юм дуртай зоригтой байхгүй. Өтөр алган л болохгүй бүтэхгүй нөө гэдэг үг хийхээс илүү за туршаад үзтгтээ болгоомжтой хий. Тэгээд тэрийг мэдээж би ингээд харж байгаа штэ. Орноос үсрэх айгуу дуртай. Буудын гас буудынгийн хооронд үсрэх дуртай. Тэгэл би тэрийг ингээд за унаад бэртээд гимтчихгүй л бол за гэж үгүйсгэдэггүй. Би хүүхдээ халтруулсны тоодгүй бактертэй танилцаад явчих. Ханиад хөрүүл тэр үед өөрөө идгрээд дархлаага тогтоо. Шавар шавхаатай өөр төрлийн гоё материал текстчүртэй танилцсан. Газар ингээ юм өөрөө унгачаад аваад идчихлээ гэдэг тэрийг би харчаал хараагүй юм шиг ингээд бийждэг. Юу амар идэхгүй. Тэг надад амар ахаар эргээд би хүүхдтэйгээ сөрөг харьцдаггүй. Аль болох хүүхдтэйгээ харилцах харилцаагаа гоё тайван эрэг байлгах дээр анхаардаг. За гуравт нь болохоор би үйдхийг сайн гэж боддог. Аль номоши, аль тоглоё. Аль ингэ гэдэг үү. Өөрөөрөө юма хийлээ яа. Тэг өөрөө гоё тоглол. Эсвэл ингэ зургтаа унтраачаад нөгөө чи намайг ингэ дангуут нь за чи өөрөө тоглоо. Өсөрч харай л та ингэ гоё. Би аль нэг түнхэн шангаараа сайн тоглол гэд. Ер нь хүн үйдэх айгүй сайн гэж би боддیں۔ Үйдэж байгаа үед хүн өөртөө ярьдаг, шин юм боддог, шийдэл олдог. Яг юм бүтээл сэтгэлгээ үдж байгаа үед баг насанд үүсдэг аахгүй дандаа л ингээл утас үздсэн гуглтэ үздсэн ном үздсэн ингэсэн ингэж байгаа биш те зүр өөрөөр ингээл гүйрэл таац хараа ширтээ тэвтгэж чинь сайхан штэ чи заавал юм хийж ах хэв гэж талт ухамсартан суулгахыг хүсдэг чи үдэж болон чи залхуурч болон чи хөвтөж болон чи зүгээр таац ширтээд юм бодоод хөвтөж болно гэдгийг л багаас нь талт ухамсартан ойлгуулъя гэж боддог. Гэхдээ бид нар ч бол багаасаа л зүгээр хөвтөж байгаа бол баг ажилгүй гэж дуудлал те залхуу гэл амарч сурах хэв гэдэг байхгүй. Тэр тэрийг бол би бүр ингээ охин дай айгу багаас нь сургая гэж бодсон. За чадхаараа их хайрладаг би охиноо. Ер нь бол хайр гэдэг зүйлийг хүнд яг зааж өгд юм бэлээ. Ингээч хүнийг хайрлалт юм аа, ингээч хүнээр хайрлалт юм аа гэдгийг хүүхдийн баг насанд ахт нь эцэгийн ч юм уу те. Яг ингээ хамт амьдарч байгаа хүмүүс нь үлгэрлэж харуулдаг. Тэгээд хүүхэд багтаа тэрийг аа хүнийг хайрлуулна гэж ингэтийн байна те. Хүнийг хайрлан гэж ингэтийн байна гэх мэт шинж сурдаг аахгүй. Тэр хүүхдтэй өмсдөг, тэрвэрдэг. Хүүхдтэй ингээ байнга л ингэртэй тэрвэрэл үнсэл байждаг. Миний охин том болоод хин нэгээр айгуугаа хайрлах эрхтэй гэдгийг мэдэрдэг байхстай гэж би үздэг. Тэр эргүүлээд хин нэг нэг хайрладаг, хайрлж чаддаг байхстай гэж би үздэг. Тэр л бол хамгийн чухал өвлүүлэх зам чанар гэж боддог байхгүй юу? Би охин айгуусан хайрлах ёстой. Тэгжиж миний охин аа хүнээр хайрлуулах чинь ийм байдаг гэж мэднэ. Тэг эргүүлээд хайр гэдгийг ойлгосон хүн эргүүлээд хайр өгч чаддаг. За тавтан болохоор би охинтойгоо яаж ярих? Тэр нь эргээд миний охины өөрөө өөртөө ярих дотоод дуу хоолой болно гэж би ол итгэдэг. Угаасаа inner voice гэж үйдэж штэ тий. Ерөөсөө бидрийн өөрсөндөө ярьдаг дотоод дуу хоолой чинь баг насанд эцэг ихээс одоо ингэ суулгагдсан дуу хоолой гэж аахгүй. Тэр би охиноо болохгүй чи чадахгүй чадахгүй тий аюултай гэдэвэл тэр хүүхд өөрийгөө сонсдог болоод ирэхээрээ би чадахгүй, энэ бүтэхгүй, энэ боломжгүй гадаад орчин аюултай гэдэг дуу хоолой өөртөө яриад эхлэн гэсэн.
Харин би охиноо, миний охин чадна, миний охин мундаг байн, тий? Миний охин туршаад үз. Энэ бол аюулгүй, энэ боломжтой зүйл. Ингээд яриад хахаар би охиныхоо дотоод дуу хоолойг нэг тэгжил суулгаж чинь гэсэн. Юмгод миний охин том болоод надтай надгүй доторх дуу хоолойг нь эрүүл, өөрийг нь дэмждэг, өөрийг нь хайрладаг дуу хоолой байлгах аюул чухал. Тэгэхээр би нөхрөөч гэсэн хэлдэг. Охиноо хайрлаж ярих хэвээр, гоё охин гэж мэдрүүлэх хэвээр. Би бол охиндоо байнга илдэг. Миний охин ямар гоё охин бэ? Миний охин хангалттай, сайхан, сэтгэлтэй. Миний охин ямар гоё юм бэ те? Ээж аавда ирсэн баярлаа гэж би хэлдэг. Тэр их ингэ сонсчих одоо энийх яа сайн ярь чаддгүй л те. Гэт ингэ сонсчих таамир юм. Тайтыг сонсдогхгүй юм. Бүр тийм бичлэг байгаа заа юу тэрийг би энд оруулчих. Миний охин өстө гоё охин шүү, охин шүү гэмээ. Тэ ингэ цаанаас нь нэг юм ингэж яддаг байхгүй. Тийм гоо тэр чинь ингэ одоохондоо би зүр эргэлтээд байгаа юм шиг хэрнээ. Том болоод өсвөр насны охин болоод дараа нь ачин гэмхтэн хүн болсны дараа өөрөө өртөгөө л хүн ярддаг байхгүй. Өдрийн эцэст шүн ингээд дэрэндээ толгоогоо тавиад нойрсоход би ямар хүн бэлээ те, би чадна, би хангалттай, би мундаг байна. Энэ амьдрал гоё. Тэр мэдрэмжүүдийг хүн дотоод дуу хоолойтой айгүй тэрсэлцээд байлаа айгүй хэцүү байхгүй. Ирээдүйд том хүн болоход миний охины дотоод дуу хоолой яг л ээжийнх нь ийм гоё дуу хоолой шиг байвал тэр бол миний хувьд яг ийм ээж одоо тий охиноо хүмүүжүүлэх юм маш том амжилт гэж бол би харж байна. Түүнээс бол гаднах хүн төрөх гоё хувц мувц тэр минь дөрөлний хачаал бодлоо өгдөг. За бичлэгийн дундуур богино хэмжээний advertisement явчих манахаа. За нэтэл app шинжлэгдсэн байна. Тэг хэрэглэгч нар маань app дээрээсээ шууд танин баталгаажуулт хийснээр салбраас одоо очиж биеэр бичиг баримт авах болоод бүх хүчлэгээ шууд аппликейшнээсээ явах боломжтой болсон биш үү. Тэгэхээр гурван алхам хийгээд болоо. Эхнийх нь болохоор мэйлээ баталгаажуулна. Хоёрдугаар нь болохоор регистрийн дугаараа дамжуулаад төрийн мэдээллийн санд нэвтрнэ. Гуравт нь болохоор селфи хийгээд өөрийнхөө зургийг тулгаад үчлэгээ авах боломжтой байгаа юм байна. Тэр ингэснээр мэдээ цагаа хэмнэн хоёрт нь болохоор уцаараа та өөрөө танин баталгаажуулт хийснээр илүү аюулгүй бас илүү давхар хамгаалалттай болж байгаа юм биш үү. Тэр ирээдүйд хизээ нэгэн цагт яаралтай үйлчлэгээ авахтаа бэлдээд одоо та бүхэн маань Unitel app-а татаад ороод мэйлээ бүртгүүлээрэй. За дараа нь болохоор аав ээж хоёр нь бибиндээ хайртай гэдгийг би айгүй харуулах дуртай. Тэгээ нэг би хаанаас ч үлээ олж үнсэн маань нэг аав ээж хоёр нь бибиндээ хайртай гэдэг мэдрэмжийг ингээд авах, тэрийг харах, анзаарах, ойлгоход хүүхд айгүй гоё аюулгүй мэдрэмж авдаг гинэ. Тэгин гот би яадаг вэ гэхээр яг охины хаажууд аав нэг хоёр нь бибиндээ айгүй хайртай гэж хэлдэг те. Нөхртөөлдохгүй чи намаа охины хаажууд үнсэж гээ те. Үнсэлж үнсэлдэг би яас нөхрөө үнсдэг. Яг юм аав ээж хоёр нь бибиндээ хайртай учраас миний охин айх зүйлгүй миний охины амьдрал тага энэ хоёр чухал хүмүүс нь би биэндээ айгүй хайртай миний охин сейф гэдэг мэдрэмжийг ингээд айгүй тийм хүчтэй байдлаар илэрхийлдэг гэж боддог. Хүүхдээ бага насндаа attachment figure буюу яг нэг хүн дээр доктортой өсөх ёстой гэдэг юм уу та. Өөрийгөө үнэлэх хүнлэмжтэй хүнийг хайрлах чадвар чухал суур чадруудаа тэр хүнээс олж авдаг. Миний хувьд бол анаа охин attachment figure нь одоо илүү би тэ одоо аав нь бас байгаа. Бид хоёр хоёулаа яг attachment figure нь байгаад аав ээж дээрээ байхдаа хүүхэд бага насндаа аюулгүй мэдрэмж авах юм бол дэлхийн ертөнц рүү гараад хүл тавиад алхаад явахтаа айдгүй гэж аахгүй. Гэр нь аюулгүй, ээж нь аюулгүй, аав нь аюулгүй, тэ энэ гэр бүл аюулгүй, миний охин хайрлагдсан, миний охин хамгаалагдсан гэдэг тэр мэдрэмжийг аль аль талаас нь өхийг айгүй хичээд. За, 8-нд нь болохоор манай нөхөр бид төр хоёулаа ажил хийдэг. Тэр өглөө гараад хоёулаа орой ирдэг. Хиндэ би айгүй тийм guilty мэдрэмж авдаг гэсэн нэг юм сайн ээж байхгүй байгаа юм шиг. Сүүлдээ тасн цогцоод ерөөсөө чиний сонгож ирсэн ээж чинь ийм хүн байна. Аа, тэгээд миний охин эндээс гоё талын болж харасаа гэж үзсэн. Амьдралын төлөө хөдөлмөрлөдөг цан чанар те. Өөрийнхөө мөрөөдлийн төлөө тууштай явж байгаа цан чанар. Жижиг юм те, босгож ирж байгаа нэтаршгүй цан чанар гэх мэт. Итгэр зүйлсийг миний охин надаас ингэ суралцаасаа гэж боддог. Намайг ажил хийж байгааг харах айгүй чухал гэж боддог. Намайг завгүй ажилтаа байгааг хараад ээж минь амьдралын төлөө ингэж зүтгэдэг шүү те. Hard work гэж юу байдгийг би охиндоо ажиллаж байгаагаараа үзүүлж байгаа гэж боддог. Би тэгээд энэ ойлголтыг хаанаас олж авсан бэ гэхээр Kylie Jenner, Kris Jenner хоёр ээж охин хоёр штэ би бинийхэн түүхийг ярьжсэн баггүй юу. Тэгсэн чинь Kylie Jenner ингэжсэн би багасаа л миний эргэн тойронд дандаа амар мундаг ажилсаг эмэгтэйчүүдийг харж би өссөн. Ажил гэж ямар чухал зүйл байдгийг би эргэн тойронд байгаа эмэгтэйчүүд болон ээжээсээ хамгийн сайн сурч ирсэн гэсэн баггүй юу. Тэгсэн чинь би бүр вау тий би ингээд тэр бичлэгийг үзэхээ өмнө болохоор яа нэг ажил хийгээл охноо ингээд тоохгүй амар guilty санагддаг гэсэн яг нэг юм муу ийж байгаад байгаа мэтэрмж аваад тэгмүүд ажлаа болоо гэртээ суугаар бас нэг юм ажил хийх хэрэгтэй юм шиг ингээд бас нэг юм уу ийж мэтэрмж аваад идэг гэсэн байхгүй юу. Тэгээ тэр бичлэгийг үзснээс хойш хөх би ингээд ажлаа хийгээд ингээд явж байгаа нь миний охинд бас эргээр ингэж нөлөөлж болох юм байна. Kylie Jenner ээжээсээ ийм гоё мэтэрмж авчихсан юм биштэй гэд миний ингээд харах өнцгийг айгаа өөрчилсөн гэх юм уу. Тэгэхээр
би тайд даасныг авалцъя гэж бодлоо. За ингээ хамгийн сүүлийн охиноо хүмүүжүүлэх дээр бас нэг боддог юм гэвэл аль болох олон төрлийн хүмүүстэй би ингээ охиноо харилцаанд орохыг чухал гэж боддог. Жохон ч ихсэн хамаагүй тий. Тэгэхээр одоо нөгөө нэг зөвхөн ээжтэйгээ ингээ хойлохна гэрте байгаад байхгүй эсвэл зөвхөн асрагчтайгаа ч юм уу. Эсвэл зөвхөн аав гэж хоёртойгоо л харилцдаг тийм биш. Аав ээжтэй харилцах харилцаа нэг өөр тий. Өөрийг нь хардаг одоо асрагчтай харилцах харилцаа нэг өөр, өвөө эмээтэй харилцах харилцаа өөр, ах эгчтэй харилцах харилцаа өөр гэд ийм хүүхэд олон хүнээс өөр төрлийн харилцаанд ингээд эрт орох тусам илүү өөртөө ихтэй олон төрлийн чадвар нь хөгжиждэг. Одоо чи надтай байхаараа шал өөр, өвөө эмээ нэрхээр шал өөрэд гэхгүй. Тэгээд ангийнхаа цэцэрлэгийн багштай очихсан шал өөр. Чи явж explore хий тэ тэр хүнтэй очиж юм яа, тэр хүнтэй очиод гоё тоглож үз, тэр хүүхдээ тоглож үз. Одоо өвөө эмээ рүү яа, өвөө эмээгээндээ хандж үз тэ. Одоо ага энийгээндээ очиж үз гэд тийм байдлаар хүүхдээ ингээд харилцааг ингээд олон төрлөөр нэмэх тусам одоо хүүхдээ ингээд багасаа өөртөө ихтэй задарсан тийм гоё цоос сэргэлэн байт юм уу, айцгүй болдог. Тэгээд хүнээс юм айлгах дурггүй. Энэ хүн аваа явчих шүү гэл тэ. Эсвэл том хүнээс юу тийм айлгах дурггүй. Мэдээж би хараа хяналттай хүүхдээ харж байгаа. Тэгтээ жоохон том болоод ирэхээр юу нэг ойлгох хэстэн байлээ л тэ танихгүй хүн дагаад явж болохгүй гэх мэтчлээ. Одоохондоо бол нэг тийм амир айц гэдэг зүйлийг суулгая гэж би боддгоо. За ингээд өнөөдрхөн бичлэгээр таад тэ охиныгоо 2 нас 6 сартаа байх үеийн одоо ээж миний бие тэ ямар төрлийн хүмүүжлийн одоо зарчим арга барилыг илүү өрхимлж хэрэгжүүлж байгаагаа хуваалцлаа. Тэ таа хэдэд бас гоё шин сонирхолтой байсан багш найдаж байна. Тэ дараагийн бичлэгт үзлээ. Түр баяр та.